Хөө яахгүй. Чи хин юм бэ? Чи яадаг болсон юм бэ? Чи яагаад ээж дээрээ нэг удаа ч гэсэн очиж бодгүй юм бол алар вэ? За мөн уснууд. Одоохон манай гэрээс зайлахгүй бол би. Зайлахгүй бол яа гэж юм бол алар минь. Чам шиг төрсөн ихээ залбин гүлэг шиг хайсан амтан яаж чадах юм бид гурыг? Аа? Хөгш. Чи өөрөө төрсөн эцгээгээ мэддэм үү? Хөөе. 3-ын 3 хүүхэд аврах гад улаан гал руу орсон хүнд оожим сэтгэл байсан л байж таараа. Эцсийн амьсгал хураахтай эцэг чинь ихийг ажлаа явчих үртэй хүн гэж бодсон байлгүй дээ. Тэгтэл чи өөрийнхөө байж байгаа зэрэг хардаа. Бас чамайг тэрвэрэд үлдэхдээ тэр хүн хичнээн шөнө эр нөхрөө санаж уйлсан бол чи бодож үзсэн юм уу энийг мангараа? Сарна. Ийм амьсгаанууд энэ тухай бодож чаддгүй л байхгүй юу? Бодож чаддгүй юм байлээ. Чи ядаж энэ тухай нэг удаа бодож үзсэн юм аа юм шээс минь ой. Хөөш. Залбин чингэр хүртэл гөлгөндөө хаягддаггүй шүү. Тэгсэн чи яасан? Ихийг ачаад энд ингээд ичгшгүй ингээд хүүхдээ эрхлүүлээ байж идэг. Чи бол новш заяа. Чиний өөрийн чи хүүхд ийм хүн болж өсч хүмүүжил чамд ямар санагдах бол доо чи? Хүний юм хадаг минь. Муу атсан минь. Би чамд нэг л үг хэлье. Хөгшөө. Ингэж амьд явахаар зүгээр утас минь дээр байдаг штэ. Хөөе, гаргаач ээ. Малаа. Чи үгээрээ заяа. Алар.